За, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Гурван гал нэгдсэн эмнэлгийн шүдний кабинетийн хүүхдийн нүүр амны эмч Алтангэрэл байна. За, манай кабинет нь 2016 оноос хойш үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байна. Манай кабинетийн үйл ажиллагаа нь хүүхдийн нүүр амны эмчилгээ, насанд хүрэгчдийн эмчилгээ, нүүр амны гажигцлын эмчилгээ, нүүр амны согогцлын эмчилгээ, нүүр амны эмсэцлийн эмчилгээ, имплант гэсэн чиглэлээр үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байна. Имплант эмчилгээний давуу тал нь манайх яг нөгөө операционы өрөө буюу хагалгааны өрөөнд хийдгээрээ давуу талтай, үйлчлүүлэгч өөрөө айдастай, өөрөө хүсэх юм бол бүрэн унтуулгын дор хийдгээрээ давуу талтай байгаа. Нүүр амны согоцлын эмчилгээний хувьд авагддаг болон авагдахгүй бүх төрлийн шүлбэрийг хийдэг. Мөн дээрээс нь хүүхдийн нүүр амны эмч, согоцлын эмч нар хамтраад хүүхдэд авагддаг болон авагдахгүй хиймэл шүлбэрийг мөн хийдэг байгаа. За, хүүхдийн нүүр амны эмчилгээний хувьд манай гурван гал эмнэлгийн шүдний кабинет нь Монголд анх удаа хүүхдийн нүүр амны цөг сэргээх эмчилгээг нэвтрүүлсэн байгаа. А хүүхдийн нүүр амны цөг сэргээх эмчилгээ гэдэг нь юу гэхээр хүмүүсийн нөгөө хэлдгээр нөгөө хар дүрхлэх буюу нөгөө нэг шүд нь харалцсан хүүхдүүд байдаг шүү дээ, тий. Тэр хүүхдүүдийг гоо сайхан харагдах байдлаас нь цөгцийн сэргээж одоо гоё цагааруулна гэсэн. А мөн одоо үүдэн шүдэнд байхгүй болсон тохиолдолд хиймэл шүлбэрээр ч юм уу тий ямар нэгэн байдлаар согогийг нь сэргээдэг байгаа. Манай кабинетийн онцлог давуу тал нь гэх юм бол халдвар хамгааллын дэглэмийг маш сайн баримталж ажилладаг. А мөн 12-оос дээш жил ажилласан дадлага туршлагатай эмч нар, бүгд нарийн мэргэжлийн эмч нар ажиллаж байна. Гурван гал эмнэлэг үзүүлж байна.